Өрөндөргийн эрхэм үзэгчтэй халуун цэг мэдээллийн хөтөлбөр өнөөдөр бэлтгэсэн мэдээ сурвалжлагаа хүргэхэд бэлэн боллоо. Анхаарлаа хандуулна уу. Монгол ганцхан байдаг гимнастикийн заал борооны усанд норсон, чигдсэн, хөгжирсэн хүнд байдалтай байна. Улсын их хурлын гишүүн, улсын их хурлын дэд дарга инх хамглан тус гимнастикийн байрны хажууханд зөвшөөрлгүй барилгын суурь угаснаас ийм байдалд хүрсэн байна. Тэгэхээр бид Монголын гимнастикийн холбооны ерөнхий нарийн бичгийн дарга Ерөөлт Баттай та бүхнийг уулзуулж байна. Тэгэхээр энэ зааланд орж ирэхэд бол маш тийм актер муухай өнөр өнөртж байна. Их хүн одоо нэг бороонд юм илж ирсэн байдаг шиг тий. Тэгэхээр яг ийм нөхцөлд энэ хүүхдүүд одоо хичээлж байна. Энэ ямар учиртай ийм заал талбай хүрэлцэн хангамж юм уу? Хүүхдүүд яагаад ийм таагүй орчинд хичээлж байна вэ гэж та мэдээлэл өгөөч. За ер нь бол энэ улстай цорын ганц гимнастикийн заал. Энд спортын гимнастик эрэгтэй эмэгтэй, уран сайхны гимнастик, паркур гимнастик, за мөн бас бусад гимнастикийн төрлүүдээс хичээлдэг. Ингээд ерөөсөө улстай цорын ганц заал байгаа. 1977 оноос хойш одоо ингээд гимнастикийн холбоо тасралгүй одоо энийг үйл ажиллагаа явуулж байна. Улсын хэмжээнд үйл ажиллагаа явуулдаг. Ийм цорын ганц заал байгаа. За энэ заал маань одоо мэдээж олон жилийн насжилттай юм байшин. Тэгээ энэ байшингийн одоо ард талд нь одоо өндөр барилга барих гээд суурийг одоо 11 оноос хойш ухаад одоо энэ газрын маргаантай бол байгаа. За энэ суурийг ухснаас болоод энэ барилга маань өөрөө өндөр насжилттай барилга газрын деформацид ороод одоо энэ чинь мэдээж дээврийнх нь ингээ хар цаас нь бол тасраад ингээ явцсан. Одоо хөдөлгөөнд орж байгаа шүү дээ. Энэ чинь угаасаа энэ Улаанбаатар хот чинь доогуура усны судалтай учраас энэ хөлдөх гэсэх болгонд одоо энэ дээрх одоо юунууд бол хагарж идэг. Одоо та бүхэн ч гэсэн одоо дээрээс гараад одоо ингээ бас зураг авахуулъя. Бид нар бас өмнөх хагарсан болгонд бид нар бас тодорхой хэмжээнд хагарсан зай болгоныг ингээд зориултын одоо материалаар ингээд нөхөж явж байсан. Одоо бүр энэ мөр дийлдэхээ байгаад одоо ингээд дээврээс ингээд маш шүүрэн шанах шиг ус ордог болсон бороо орох болгонд. За энээс болоод энэ борооноос болоод энэ доошоо энэ гимнастикийн хэрэглэл материал энэ зөөлөвчтэй материалууд чинь нороод хатдаггүй. Тэгээ энээс болоод ийм илжирсэн муудсан одоо үнэр гарч байгаа. Нэгснээр энэ ирээдүйд бас мөөгөнцөртөх тийм үү? Одоо энэ хүүхдүүдийн эрүүл мэндэд бас тамирчдад одоо амжилт гаргахад сөргөөр нөлөөлөх юм болцоо одоо бүрдчихэд байж байгаа. За энийг арилгахын тулд бид нэр 2 жилийн өмнөөс боловсрол соёлын спортын яамд хүсэл тавьж ээж улсын төсөвт одоо энэ жилийн дээврийн засгаар одоо бүрэн суулгасан байгаа засварын ажлын төсөв. За мөнс энэ халаалт малаалтын шийдэхээр одоо ингээ бүгдийг одоо дулаан алдаглалыг багасгахаар одоо ийм төсөв суулгаад ажиллаж байгаа. Энэ ажиллагаа бас эхлэмээр байдаг. Тэгж яад бас хажуудалд нь одоо ингээд суурийг 22 м газараа ухсан ийм байдал үүсэж байгаа нь одоо энэ барилга бол одоо нурахад хүрээд байна. Тэгээ энэ дотор одоо өдөөс өмнө 2 ээлж, өдөөс хойш 2 ээлж. Үндсэндээ бол нэг 7 ногтой бол яг хичээл сургуульд эхэлсэн байх үед бол нэг 400 хүүхэд бол энд өдөрт хичээлдэг ийм зал байгаа. Токио 2020 одоо зуны олимпиад оролцохоор дэлхийн авар шалгуулт тэмцээнд одоо оролцохоор бэлтгэж байгаа. Энэ тамирч маань одоо бүтэн комноос явж чадхаа байчаад ийм хүндрэл үүсээд байж байна. Ялангуяа энэ Германд бол 10 сард болох Штутгарт болох спортын гимнастикийн дэлхийн авар шалгуулт тэмцээнд оролцож дараагийн олимпийн одоо эрх олох тэмцээнд оролцох эрхэн бүрддэг, оноо цуглуулдаг ийм чухал тэмцээн байгаа. Тэгээ энэ тэмцээнд ингээд бэлдэж байгаа тамирч маань бүтэн комноос явж чадахгүй ийм болчиход байгаа нь бас айгүй харамсалтай байна л да. Одоо ер нь бол шүү дээ та бүхэн үзэгчд бас санаж байгаа. Энэ хороолд одоо нэг орон сууцны 12 дахь байшингийн хажууд одоо нэг том газар ухаад тий тэр хазаалт өгсөн гэдэг. Тэр чинь суурнаас 9 м зайд газар ухаж байгаа шүү дээ. Тэгээд хазаалт өгсөн гэж байна. Тэгэхэд энэ барилга чинь бүр 0 см тулгаад ухсан байгаа. Тэгээд суур нь 22 м гарцсан. За тэгээ 22 м гарцсан суурин дээр ч аваачаад бас нэмж танаас суурны чи одоо нэг тэг бүтцийг харах гэж бүр нэмж ухсан гэж байгаа. Яг л тэр хүний барилгад одоо тэг ингэж зөвшөөрлгөө халдаж ухаж суурийг гаргаж үздэг юм бэ. Энэ байж болохгүй асуудал шүү дээ. За тэгээд хэл үг хийгээд эхлэнгүүч нэг 22 м газарч бас нэг наанаас нь зүгээр суул шороогоор ингээд нэг жоохон тагалсан болоод орхисон. Энэ талбай барилга тойроод байдаг нэг хучлалтын нэг суурны нэг борооны ус зайлуулах юм нэг цемент үүдэг штэ. Тэр чинь бүр 2 тоо ингээд бүгд салаад явцсан энэ барилгаасаа. Тэгэхээр ямарваа нэг бороо орлоо гэд ханаа дагаад шууд ерөөсө суурлуу ус орж байгаа. Энэ ийм маш аюултай байдал үүссэн байгаа. Газрын маргааных нь одоо барилга барих гэдэг компани ямар нэртэй компани ямар учраас ингэж одоо та бүхний шаардлага тавиад хад бол ер нь бол тоохгүй байгаа юм байна тийм үү? За ер нь бол энэ газрын маргаан бол анх улсын хурлын гишүүн даваа сүрэн дээр энэ газар байсан. За
Тэгээд дараа нь инх хамгаалан гишүүн рүү шилжсэн. Инх хамгаалан гишүүн дээр байсан. Одоо инх хамгаалан гишүүний одоо өөрийнх нь компани гүйцэтгэх захирал одоо Интер группийн гүйцэтгэх захирал баяр жаргал гэдэг хүн дээр энэ газар шилжсэн. Одоо ингээд маргаантай асуудал үүсээд явж байгаа. За Интер групп нь болохоор Интер групп гэж одоо Интер групп International, Интер групп Mongolia гэдэг хоёр компани бол 100% улсын хурлын гишүүн инх хамгаалан гишүүний одоо эзэмшлийн компани байгаа. За энэ эзэмшлийн компани одоо гүйцэтгэх захирал одоо баяр жаргал гэдэг хүн дээр бол энэ газар шилжчихсэн. Одоо энэ ухах гэдэг асуудал үүсээд байгаа. За тэгээд өмнө бол одоо 90-ад оны үеэс те 2000-ад он гараад Монголын гимнастик холбооны үе удирдлагууд бас энэ заалаа өргөжүүлээ, томсгоё те зааландаа багтахгүй байна гэдэг шалтгаанаар энэ арийнхаа газрыг авахаар бас өмнө бол хөөцөлдөжсэн. Тэгэхээр биднэрт бол газар нь олдоогүй гэж яг л энэ эрх мэдэлтэй энэ хүмүүст газар нь олдчихтэй. Яагаад энэ нэг спортын холбоо те нэг энэ спорт хөгжөөд энэ барилга байгууламжтай байж болдоггүй. Одоо ер нь бол юм байгаа. Энэ манайх энэ заалчин бас дахиад улсдаа одоо энэ 21 дугаар сургууль гимнастикийн гүнзгий сургуультай сургуулийн тамирчдын бас сурагчдыг бас инженер бэлтгэл сургуулийн хийлэгдэг. Тэгээ манай энэ оригломоо багш бас энэ сургуулийн сурагчдын талаар бэлтгэл сургуулийн талаар бас нэмж яриа өгнө тий. За Баянзүрх дүүргийн гимнастикийн сургуультай 21 дугаар сургуулийн гимнастикийн тамирчид бол энэ спорт хөтөлбөрийн гимнастикийн заалын бэлтгэл сургуулаа хийдэг. За ерөнхийдөө 80 гаруй хүүхэд энд спортын гимнастик, уран гимнастикаар хичээллэж тэмцээн уралдаанд оролцож байгаа. За одоо та бүхний харж байгаагаар бол одоо зуны туршил бэлтгэл хийх боломжгүй байна л да. Тэгээд ер нь бол байдал хүнд байна. Тэгээд харж байхад одоо манай энэ заалчин спорт зохицолбор, спорт сургалтын төв нэртэйгээр анх одоо социализм үед байгуулагдсан ганц одоо спортын төв зохицолбор байдаг. Одоо үүнээс хойш одоо 30 жил өнгөрөхөд одоо энэ барилга маань байгуулагдаад 30 жил өнгөрөхөд улам л муутсан. Одоо харин одоо энэ байгууллагад юм уу ямар нэгэн дарга нарын хувийн орон сууцууд те улам сайжирч байхад хүний хөгжил зориулсан, спортын хөгжил зориулсан барилга байгууламжууд нь улам муудаж байгаа хгүй. Тэгэхээр одоо төр засаг нь ямар бодлоготой ажиллаж байна вэ? Зөвхөн өөртөө хувийн амьдралыг сайжруулахаар ажиллаад байгаа мó те дааж авсан байгууллага сайжруулахаар ажиллаад байгаа мó гэдэг нь ингээд хүмүүсийн нүдэн дээр илтгэл харагдаж байна л да. Энэ одоо Монголда ганц байгаа гэгдэгч байх уу ганц байгаа энэ гимнастикийн спортоор хичээллүүлж байгаа энэ сургалтын төв байна. Гэвч бол одоо энэ тааз нь хөгзөрчихсөн. Сая одоо бороо ороход бол ингээд шүүрэн шанах шиг ингээд ус гоожчихсон. Доор нь одоо энэ хүмүүс одоо ингээд ус тосчихсон. Ийм байдалтай байна. Одоо тухайлбал энэ ингээд яг гоожж байгаа хэсгээр нь ингээд одоо тийм ингээд хувийн тавьчихсан ус тоссон ийм байдалтай байна. Яагаад энэ байр ийм байдал төрсөн бэ гэхээр зэрэг энэ одоо спорт заалтаа зэрэгцүүлээд одоо улсын хурлын гишүүн даваас сүрэн гишүүний эзэмшлийн байж байгаа сүүлдээ одоо улсын хурлын гишүүн ил инх хамгаалангийн эзэмшилж хилцсэн нэгэн том одоо 20 хэдэн давхар барилга баригдах гад суурийг нь доошоо маш гүнзгий ухчихсан байгаа. Тийм учраас энэ барилгын чанарт сөргөөр нөлөөлөд байна гэдэг шалтгаанаар энэ одоо спорт зохицолборын засварын ажлыг бол төр хойшлуулад байгаа юм байна. Үүн дээрээс бас холбогдох албаны хүмүүс анхаарал тавьж энэ асуудлыг шийдэх байхаа гэдэг үднэс бид бас мэдээллийг газар дээрээс нь шууд амжуул үзүүллээ. Улсын их хурл ерөнхийлөгчийн зүгээс өргөн барьсан үндсэн хуулийн төслийн хилцүүлэг төрийн ордонд өрнөж байна. 800 биш 50,000 гишүүнтэй байж нам байгуулах хатуу зохицуулалт үндсэн хуулийн төсөлд тусгагджээ. Үндсэн хуулийн өөрчлөлтийн талаар улс төрийн намуудын төлөөлөл болоод судлаачид ямар байр суурьтай байгааг одоо үзүүлье. Ер нь бол ингээд юу гэдгийг хуучин бол одоо юм чинь бас хөгжих ёстой шүү дээ тийм. Анх бол одоо 800 орчим хүнээр тийм улс төр нам байгуулдаг байсан бол 20 жилийн дараа тийм 30 жилийн дараа доор хаяж энэ тоо бас өсөстэй л доо иргэдийн улс төрийн ихтгэл үнэмшил үзэл бодолч бас төлөвшсөн байж байгаа тийм ээ. Үзэл бодлыг илэрхийлэхэд бол улс төрийн намууд бас нэгдэх байр суурьаа хүчтэй илэрхийлэх мөн олон иргэдийн одоо саналыг үзэл бодлыг нийтэх гэдэг утгаараа бол энэ тооны босго бол бас байх ёстой зүйл гэж харж байгаа. Улс төрийн намын дотоод зохион байгуулалтыг бас сонгуулийн ерөнхиөөр хариуцгаар сонгуулийн ерөнхиөөр одоо нэлээд тийм том бүтцийг авчихсан ба шүү дээ. Энэ хэр зөв зохицуулт юм байх вэ? Бусад улс орны жишгт байдаг гэдэг. Ерөнхийлөгчийн санаалсан энэ төслийг зөв гэж харж байгаа. Ягаад гэхээр ер нь бол
улс төрийн нам гэдэг байгууллага хамгийн дотоод арчилгүй байгууллага боллоо шүү дээ. Дотоод сонгуулаа, дотоод одоо маркмана хийж чадахгүй боллоо. Зарим нам нь бол одоо намын дарга өгшүүдээс сонгож байгаа. Зарим нь бол одоо цөөхөн хүрээд намын дарга сонгодог. Зарим нь компани хэмжээнд намын дарга сонгодог тийм ээ. Тэгээд одоо алт өмнөийг төлөөлж сонгуульд ороод төрийн бодлого хэрэгжүүлнэ гэдэг ийм асуудал ярьж байгаа тохиолдолд өнөөдөр арчилсан нийгмийн өнөөдрийн энэ хөгжлийн түвшинд бол тийм ээ энэ сонгуулийн байгууллага нэг нь засгийн эрхийг авахын төлөө ажиллаж байгаа одоо улс төрийн намыг тийм ээ сонгуул нь ядаж шударга явах хэрэгтэй. Мөн одоо улс төрийн намын гишүүдийг бүртгэл нь сонгуулийн одоо хороон дээр бас ил тод байж байгаа хэрэгтэй. Ямар намын гишүүн ямар хүн одоо тухайн намын гишүүн байгаа юм. Тэр нь бол одоо ямар ч маргаанг өөрөөр хэлбэл одоо нэг намд бол 2 3 нэг хүн бол 2 3 намд эсээ явуулсан ийм тохиолдол байдаг. Тэгэхээр энэ одоо байдлыг бол зэгслэхүүднээс бол ер нь бол сонгуулийн байгууллага гадаад орчны туршлагаар сонгуулийн байгууллага улс төрийн намын дотоод сонгуулийн зохион байгуулж өгдөг энэ жишг рүү явъя гэж байгаа нь бол зөв гэж харж байгаа. Уучлаарай тэр судлаачид маань юм их одоо гүнзгий судалж үзсэнгүү. Яг энэ салбараар би бас 20 30 жил ажиллаж байгаа. Өнөөдөр дэлхийн өндөр хөгжилтэй орнуудыг аваад байна. Бид Японоор жишээ авах. Япон нэгдмэл улс. Тийм биз? Япон хоёр шатны парламенттэй дээд доод танхимтай. Итали улс харж байна. Итали улс нэгдмэл улс. Хоёр шатны парламенттай. Франц улс нэгдмэл улс. Дээд доод танхимтай үндэсний ассамблетэй. Хамгийн тохиромжтой ард түмнийхээ эв нэгдлийг хангадаг улс төрийн аливаа намд харьяалагдахгүйгээр одоо Монголын нийт 330 сумдыг төлөөсөн тэр үндэсний ясны төлөөсөн тэр парламент байнгын бус ажиллаж байсан. Ардын хурал тодорхой хугацаанд ингэж ажиллаж байсан. Энэ үед манай улс хамгийн бага эдийн засгийн хүндрэлтэй байсан ч гэсэн хамгийн хямралгүй үе байсан. Хамгийн ингэж зөрчилгүй байсан. Одоо 30 40 намууд ямар байдалтай байна. Сая гаруйхан хүн амаа хуваачсан, хооронд нь зөрчилд үүссэн. Ийм байгаа нөхцөлд бол улс төрийн нам улс төрийн өнөөгийн нөхцөлийн энэ мухардсан байдлаас гарах цорын ганц зөв арга зам бол хоёр шатны парламент та. Японы жишгийг одоо би дагъя гэж байгаа. Францын жишгийг дагъя гэж байгаа. Энэ бол зөв шийдлээ. Өөрөөр хэлбэл холбооны субъектыг хамаарахгүйгээр одоо юм дутуу хагас үдсэн ийм хүмүүсийн яриа л да. Америкийн нэгдсэн улсад штатууд хоёр шатны парламент байгаа шүү дээ. Орнуудаа төлөөлсөн мөн одоо шууд намуудын сонгуулиас төлөөлсөн. Энэ бол Монгол улсын одоо эрчимтэй хөгжлийг хангах энэ улс төрийн хагарал хямралууд улс төрийн намуудын зөрчилдөөн ялангуяа дээд хурал маань Монголын нийт ард түмэн сумдын төлөөлөл орж ирж байгаа учраас нөгөө манан бүлэглэл гэдэг юм уу тийм улс төрийн мафи бүлэглэлд орохгүй байхгүй юу. Баян хөлгийн одоо сагсай сумын нэр дэвшигч одоо дээд хурлын гишүүн Дорн таймгийн Баян дуун сумын гишүүн хоёрыг аль нэгэн том одоо мафи гэдэг юм уу нам бүгдийг худалдаа болцоо байхгүй. Энийг хэн ч маргахгүй. Өнөөдрийн үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах асуудлыг их хурл санаачлаад дээр нь намууд оролцоод одоо өнөөдрийн хэлцүүлгээр Монгол улсын ерөнхийлөгч бас санал гаргаад хуулийн төсөл оруулж ирээд хэлцүүлж байгаа нь үндсэн хуулийн ач холбогдлыг дээш нөргсөн одоо ийм зүйл болж байна гэж бодож байна. Журмын тухай хууль хөндөгдөх үү? Журмын тухай хуулиар бол нэлээд олон зүйлийг хязгаарласан байдаг. Жишээлбэл улсын их хурл болон ерөнхийлөгч шинээр эрх мэдэл олж авах, улсын их хурл болон ерөнхийлөгчийн сонгуулийн хугацааг хасах, аль эсвэл нэмэх гэд ийм хоригдсон заалтууд бай. Өнөөдөр яг зарим асуудал 5 жил болгоно саналын хэмжээнд яригдж байна. Бивэл энэ бол үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулиар манай хуульчид болон хууль санаачлагчид энэ асуудлыг засаад явах байхаа гэж бодож байгаа. Үндсэн хуулийн хэлэлцүүлэг яг явж байна. Тэгэхээр энэ хууль бол улсын хурал ерөнхийлөгчийн зүгээс бол хоёр өөр төсөл явж байгаа. Гэхдээ нэгтгээд бол асуудал яригдж байгаа юм байна. Монгол улсын гавьяат хууль чимэдгээ бол үндсэн хуульд өөрчлөлт оруулахдаа ийм зүйл заалтыг хөндөж болохгүй гэдэг журмын тухай хуулийг баталсан байдаг. Энэ хоёр одоо хуулийн төсөл маань энэ журмын тухай хуулийг одоо хүндсэн заалтууд ер нь байгаа болоо энэ тал дээр та ямар байр суурьтай байна? Тий. За үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хууль гэдэг маш чухал хууль байгаа. Тийм үндсэн хуульд одоо гар хүрх хоёр ларга байгаа шүү дээ. Нэг нь шинжилэн найруулах буюу шинэ үндсэн хууль, нөгөөх нь болохоор өөрчлөлт нэмэлт оруулах. Ийм хоёр арга зам байдаг. За үндсэн хуулийн эрх зүй гэж шинжилх ухаан байдаг. Үндсэн хуулийн шинжилх ухаан буюу төрийн эрх зүй. Одоо манай
орос школоор бол төрийн эрх зүйл дээ. Тий. Энэ төрийн эрх зүйн онлоор бол одоо нийгэмд хамаарсан шийдвэрийг гаргадаг тийм ээ. Энэ дээд эрх мэдэл бол одоо улсын хурлд хадгалагддаг байна. За улс төрийн одоо 20 гаруй нам сая нийлээд одоо ерөнхийлөгчд одоо мэдээлэл хүргүүллээ. За хууль зөрчиж хууль хийж болохгүй гэж. Хууль зөрчиж үндсэн хуульд гар хүрч болохгүй. Энэ бол хуулийн алтан дүрмжтэй. Тэгээ хуулиа баримталж явах ёстой. Тийм учраас үндсэн хуульд оруулахын нэмэлт өөрчлөлтийн журмын маш олон зүйл залтууд зөрчигдсөн байна. Тий. Ерөнхийлөгчийн өргөн барьсан хуулийн төсөлтөө. Гэхдээ ер нь аль алинд нь тий манаа тий аль алинд нь байж байгаа. Улсын хурлын түвшинд яригдж байгаа, ажлын хэсгийн түвшинд яригдж байгаа бас үндсэн хуульд бол хуурьдсан зүйлүүд байгаа мэн тий. Тий өчигдөр одоо хэлэлцүүлэг болсон шүү дээ. Энэ хэлэлцүүлэг дээр одоо маш олон намын төлөөллүүд бол энэ үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулийн ийм залтууд зөрчигдсөн байна гэдгийг хэлсэн. Тэгээ бид нөр өөрсдийг 4 минутын хугацаанд багтаад хэллээ. Тэгээ жишээлбэл одоо энэ үндсэн хуулийн 1:1 дээр байж байгаа шүү дээ. Үндсэн хуулийг дээдлэн сахиж хүндэтгэн биелүүлэх түүний тогтвортой байдлыг хангах нь Монгол улсын тусгаар тогтносон бүрэн эрх байдлаар оршин тогтнох эрх зүйн үндэс улсын их хурлын онцгой чухал үүрэг мөн гэж заасан байхгүй. Түүнээс энэ хуульд гар хүрэх эрх байхгүй их хурл. Хууль тогтоогч үндсэн хууль тогтоогч гэдэг бол өөр. Энэ үндсэн хуулийн үндсэн бүтэц суур үзэл баримтлалыг тэр чигээр нь өөрчилж байгаа учраас бараг 41-ээс дээш 41% гэдэг байгаа. Ингээ харахаар 41-ээс дээш хувь болчиход байгаа байхгүй юу? Ер нь энэ хуулийн юунд байж байгаа 5-2-1 дээр энэ оруулж байгаа үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төсөл нь гэдэг байж байгаа байхгүй юу? Үндсэн хуулийн үндсэн бүтэц суур үзэл баримтлалд харьцахгүй байх ёстой. Харьцахгүй байх ёстой. Юу хэрвээ өөрчлөлт оруулахаар бол ингэж байгаа 24 дээр үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төсөл нь үндсэн хуулийн үндсэн бүтэц суур үзэл баримтлалыг өөрчлөх гэж байгаа. 1. Тэгээ хоёрт нь буюу нийт зүйлийн 35 түүнээс дээш хувийг өөрчлөх. Үүнтэй тэмцэх хэмжээний нэмэлт оруулахаар байвал энэ үндсэн хуулийг бүхэлд нь өөрчлөх буюу хянан үцгэд хамаарна гэж. Тийм. Тэгэхээр энэ өөрөө хууль зөрчиж байгаа юм.